орон нутг руу илгээсэн вакциныг болохоор бид нар эхний ээлжинд 5 сарын 1-ээс хойлоод орон нутгад 50-аас дээш насны хүмүүсүүдийг вакцинжуулах ажиллагааг эхлүүлсэн байгаа. За эхний өдөр бол 93 мянган тонн аймаг орон нутг руу явуулсан. За дараагийн өдрүүд болохоор бусдын аймагуудад тухайн аймаг хэдийн хэр хэмжээний вакциныг тонг авах чадвар нэг ээлжинд байна. Тэргээр нь вакцины хангалтыг бүх аймагуд хийгээ явж байгаа. Тэгээ хөсгөл аймаг хичээл 16 мянган тонн ч байд юм уу те. Ингээл аймаг болгонд ялгаатай байгаа. Тэгээ тэр тонгаар нь ингээд өгөөд явуулаад байгаа. Тэгээд буцаад ирэхээр нь дахиад яг тэр вакциныудын тонгаар явуулж байгаа. Өөрөлдвөл бид нэр 50-аас дээш насны 350 мянган хүнийг аймаг орон нутгад вакцинжуулах гэдэг нь тий. Тэр хүмүүсүүдийн тонг нь хөгж байгаа. Аа удахгүй 5 сарын 15-наас эхлээд 18-аас 50 насны бүх хүмүүсүүдийг вакцинжуулах хөдөө орон нутгад байгаа. Тэр хэрэгцээ шаардлагаар нь бүх хүмүүсүүдийг вакцинжуулах ийм ажилтай байж байгаа. За хадгалах горимын хувьдлахаар Монгол улсын дархлаачлалтын хууль байгаа. Хүйтэн эхлэхний 4 журам байгаа. Яг тэр журмынхаа дагуу одоо 2-8 хэмгэл 2-8 хэмгээ тэр химээ бариад ажилтдаг ийм өргөн туршлагатай байгаа. Тэр туршлагынхаа дагуу бүх орон нутаг нийслэл дээр ажиллаж байгаа. Хадгалах горимын сав нөөцөл ер нь болохоор энэ вакцинжуулах энэ үйл ажиллагаан дээр засгийн газраас анхаарч байгаа. Хадгалах тэр вакцины нөөц цаавыг нэмэлтээр бэлдэж байна. А мэдээч хэрэг дутагдaltaй газрууд байгаа. Тэрийг нөхөхийн тулд бас бид нэр дараагийн арга хэмжээг аваад ажиллаж байна.